Сайн байцгаана уу хүмүүс ч та бүхэнд орой мэнд хүргэе. За улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсээс бэлтгэн хүргэдэг. Улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. За манай өнөөдрийн дугаарт улсын хурлын гишүүн хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ өргөдөн оролцож байгаа юм а. За бидний урилга хүлээн авч ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Улсын хурлын гишүүн Эрдэнэ 1981 онд Улаанбаатар хотын 75 дугаар дунд сургууль, 1984 онд Цэргийн нэгдсэн дээд сургуулийг Цэргийн команд эрхцүүч өмгөөлөгч мэрэгчлэр, 1999 онд Отхон Тэнгэр их сургуулийг эрхцүүч мэрэгчлэр, 2000 онд Удирдлага Академик төрийн удирдлагын арга зүй зохион байгуулалт мэрэгчлэр тус төгссөн хөлс ухааны магистр. 1989-1990 онд нийслэлийн Багнуур дүүргийн Монголын ажилчдын зөвлөлийн хувьсгал залуучууд ивлийн хорооны дарга, 1990 оноос Багнуур арьяаны анхны арчилсан намын хорооны дарга. 1990-1992 онд нийслэлийн Монголын арчилсан намын зөвлөлд улс төрийн ажилтан, 1992-1995 онд Монголын үндэсний арчилсан намын хэрэгжлэх газарт ажилтан, 1995-2000 онд нийслэлийн Баянгол дүүргийн Монголын үндэсний арчилсан намын хорооны дарга, 1996-2000 онд нийслэлийн Баянгол дүүргийн засаг дарга албыг тус гашиж байсан, 2000 онд Монголын арчилсан намын дарга, 2000 оноос нийслэлийн Баянгол дүүргийн арчилсан намын дарга, 2004-2008 онд улсын нийгмийн даатгалын ерөнхий газрын дарга, 2005-2011 онд нийслэлийн арчилсан намын дарга, 2009-2012 онд Монгол Улсын Их Хурлын гишүүн, 2012 оны Улсын Их Хурлын 6 дахь удаагийн сонгуулиар Монгол Улсын Их Хурлын гишүүнээр дахин сонгогдож, хүн амын хөгжил, нийгмийн хамгааллын сайдаар томилогдсон ажиллаж байна. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын тухай хууль бол за өнгөрсөн намрын чуулгандар батлагдсан байгаа. Тэгэхээр энэ хууль 7 сарын 1-ээс бас мөрдөгдөж эхэлнэ. Тэгэхээр энэ хуулийн ач холбогдлын талаар эхлээд яриага эхлэе хоёлаа. Тэгэхээр яг ерөнхийдөө бол иргэний эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн шинжилгээ нарсан төслийг бол батлуулсан. За энэ хуулийг одоо дэлгэрэнгүй тайлбарлах нэг үйл нэлээд цаг орох хэвээр. Тэгэхээр аль болохоор төвчэн нэвтрүүлгийн цагт багтааж тайлбарлахыг хүсэе. Тэгээд за энэ хуулийн маань гол зорилгогүй өнөөдрийн эрүүл мэндийн одоо даатгалын салбарт толомдож байгаа ялангуяа одоо маа даатгалагчдын одоо байнгын одоо тавьдаг санал одоо өрөлт хондлыг шийдвэрлэх тэр дотроо одоо эрүүл мэндийн одоо салбараас үзүүлж байгаа эмчилгээ хөшлөгийн чанарыг сайжруулах даатгалагч төртөөмжтэй чанартай тэр эмчилгээ хөшлөгийг хэрхэн яаж хүргэх вэ тэр тогтолцоог яаж бий болох вэ гэдэг энэ зорилтыг хангах зорилгоор энэ хуулийг бас наачилсан. За олон жил яригадаад ерөөсөө өөрчлөгддөг үрдэн өгөлдгөө асуудлын нэг бол энэ эмчилгээ хөшлөгийн чанарын тухай асуудал. Тэгэхээр даатгалагчт маань одоо би эрүүл мэндийн даатгал төлөөд идэг. Гэтэл эргээд надад эрүүл мэндийн даатгалаас зөвлөж байгаа одоо тосломж өгчлөх гэж юу байгаа юм нэгдүгээр. Хоёрдугаарт өнөөдөр ингээд эрүүл мэндийн даатгалаа төлөөд байхад надад эрүүл мэндийн одоо салбар эмнэлгийн байгууллагад зөвлөж байгаа эмчилгээ хөшлөний чанар маань яагаад сайжрахгүй байна гэдэг асуудлыг бол байн гардаг. Тэгэхээр бид олон жил одоо энэ судалгаа хийсний үр дүнд энэ одоо үнэхээр энэ эрүүл мэндийн салбар бол одоо тогтолцооны хэмжээнд тийм ээ системийн хэмжээнд өөрчлөлт хийж тийм яг одоо орчин одоо бидний одоо зүй ёсны дээр тавигдж байгаа энэ зах зээлийнхээ арилт хэрэгцээтэй нийцсэн тэр тогтолцоог шилжихгүй бол өөрчлөлт хийхдэггүй юм байна гэдэг ийм дүгнэлтэнд бол хүрсэн. Тэгээд өнөөдөр энэ хэрэгний эрүүл мэндийн даатгалын хуулийг бол 3 жилийн өмнө боловсруулж одоо их хурлд өргөн барьсан. Таарамсалтай хэлцэгсгэл судлал шийдэгдэхгүй явсаар байгаа. Сая өнгөрсөн намрын одоо чуулганаар хэлцэгсэх асуудлын шийдэгдэж их хурлаар хэлцүүлэгт орсон. За хэлцүүлгийн явцад бас нэлээд одоо шалгууруудыг давсан. Нэлээд одоо олон одоо буцсан. Тэгэл дахиж оруулсан гэдэг ингээд янз бүрийн байдлаар явсаар байгаа. Сая одоо намрын чуулганы төгсгөлд энэ хууль маань батлагдлаа. Одоо энэ хууль 7 сарын 1-ээс эхэлж хэрэгжинэ. Тий. Аа тэгэхээр энэ хуулийн үйлчлэхийн дотор л их олон томоохон өөрчлөлтүүд орж байгаа. Жишээ нь одоо даатгуулагч маань өөрөө эмчилгээ, үйлчлэгээ, эмчтэй юм байгуулгаа сонгодог хэрэгтэй болж байгаа. За өөрөө одоо эрүүл мэндийн даатгалын сан хүчлэлтэй хяналттай хэрэгтэй болж байгаа. Өөрөө эргээд эрүүл мэндийн одоо эмчилгээ хөшлөхийн одоо чанарт үндэлт үнэлт өгөх хэрэгтэй болж байгаа тийм ээ. За өрхийн даатгалын анхны хэлбэрүүд орж ирж байгаа. Та мөн одоо өндөр өртөгтэй зарим эмчилгээ хөшлөхийн зардлыг эрүүл мэндийн даатгалаас бол одоо хариуцдаг болж байгаа. За эрүүл мэндийн даатгалын байгуул маань өөрөө бий даасан. Одоо агентлагийн бүтцэд болж байгаа. Тэмцэг ам зэрэгжүүлэгч агентлагийн одоо бүтцэд болохоор хөлжилж гисэн байгаа. А дээр нь эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлтэй байхаар үндэсний зөвлөл нь одоо эрүүл мэндийн
одоо энэ даатгалын чиглэлээр хин эрүүл мэндийн салбар үүдээр холбоотой асуудлаар бид таасан шийдвэр гаргах түүнд хяналт тавих бүрэлдэхүүн болж байгаа гэдэг. Энэ хууль батлагдсанаа маш олон өөрчлөлтүүд гарч байгаа. Хуучин бол нийгмийн даатгал гэдэг юм багц хуультай. Тэр дотроо 5 сангийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байсан бол одоо энэ багцыг бол задлж байгаа. Ингэснээрээ бол нэг бол одоо бидний гол тавьж байгаа зорилго нийгмийн даатгалын тогтолцооны шинжилгээг бол бид одоо хэрэгжүүлэх, эхлүүлэх гэсэн зорилт тавьсан. Тэр зорилттой хүрээнд хамгийн ихний алхам болгож эрүүл мэндийн даатгалын одоо бид даасан тийм ээ салбар байгуулга болгож бид даасан тогтолцоо бий болгож хөгжүүлэх юм зорилтыг бол тавьсан. Тэгээ энэ одоо ажил маань амжилттай хэрэгжиж ирэхцэн үндэс суурь нь батлагдлаа. Тэгэхээр эрүүл мэндийн даатгал маань цаашдаа бид даасан салбар бид даасан одоо байгуулга болоод үйл ажиллагаа явуулах нь өөрөө олон улсын жишгт нийцсэн ийм одоо үйл ажиллагаа болж байгаа. Аль улс орнд эрүүл мэндийн даатгал бол бид даасан байдаг. А манад бол авичаад нийгмийн даатгал гэдэг вакцины дотор оруулаад ингээд одоо 5 сан ингээд нэгтгээд нэг одоо даатгал хэлбэр оруулсан байсан. А дараагийн ээлж нь бол бид нар одоо төрөөс тэтгэврийн шинжилгээний талаар баримтлах бодлоо түүний төслийг бол өргөн барьсан байгаа. Тэр төслөөр бид нар тэтгэврийн одоо даатгалыг тэтгэврийн одоо санг бид даасан байдлыг хангах алхам руу шилжнэ гэсэн зорилго тавь. Ингэснээр нийгмийн даатгалын тогтолцоо маань өөрөө тогтолцооны цоошин одоо хэлбэр шилжих юм аа. Ингэснээр даатгуулагчдад зөв оновчтой тэдний эрэлт хэрэгцээ шаардлага хангасан одоо бүрэн дүр үйлчлэг үзүүлэх боломжтой болно гэж харж байгаа. Тэгэхээр ер нь бол ямар ч хууль гарсан араас нь бас янз бүрийн асуудлууд, янз бүрийн хил амууд нэлээ гардаг л да. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын тухай хууль бол нөгөө за балчир дөнгөж төрсөн ярагаас эхлээл одоо 100 нас гарсан хүм болгон тамаатай хууль учраас энэ бол бас нэлээ хүмүүс анхаарч харж ах шиг байна л да. За сайхан би бас нэг тийм сөрөг мэдээлэл гэдэг юм уу бас нэг шүүмжлэл уншижсэн л да. Ер нь эрүүл мэндийн даатгалын тухай хууль батлагдсанаар иргэн болон эрүүл мэндийн даатгал тамрагдж байгаа хүн болгон бас захин карттай байна гэж хуульчилж өгсөн байгаа. Гэтэл энийг бол эргээд одоо энэ иргэний үнэмлэхний энэ хоосон орон зай орлож болдгоо юм уу? Захин картер бас нэг мөнгө угаах нэ гэсэн ийм шүүмжлэл гараад байна л да. Энэ дээр та бас тайлбар хэлэхгүй юу? Иргэний үнэмлэх гэдэг бол тухайн иргэний одоо иргэн гэдгийг нотлсон тийм ээ. Албасны төрийн бичгээрэн тэштэй. А тэгээд тэрийг одоо ямар нэгэн тийм арилжааны хэрэгсэл болгож ашиглах нь өөрөө тийм зохимжтой асуудал биш л дээ. Шинэ одоо арилжааны одоо банкуудын олгодог одоо цахим карт одоо ба шүү дээ. Одоо тийм ээ. Виза карт одоо юу гэдэг энэ картуудыг жишээ нь одоо юу гэдэг иргэний үнэлгэн дээр хэвлээд байвал өөрөө үн цэнийн хувьд ямар байх вэ? Ашиглах боломж болцсон хувьд ямар байх вэ? Тийм ээ. Тэгэхээр эрүүл мэндийн цахим картны ач холбогдол үрдүн үр ашгийг бол ойлгоогүй хүмүүс тэгж ярьж байгаа хэл та бүгд тэгж ойлгож байгаа. Энэ бол хоёр төрлөөр ашиглагдана. За нэгдүгürt бол эрүүл мэндийн одоо даатгал энэ хууль гэж хэлснээр эрүүл мэндийн даатгалын одоо мэдээллийн цахим сан бий болно. Энэ мэдээллийн цахим санд Монгол улсын 3 сая иргэн 3 сая иргэний одоо тэр өвчтний түүх, намтар одоо тэр эмчилгээний тэмдэглэлүүд тийм ээ. Тэр хүн ямар өвчнөр өвдөж ирсэн, ямар эмчилгээ хийлгэж ирсэн, хэдэн өдөр, хэдэн сард ямар одоо эмнэлэг тавьж ирсэн гэд бүх мэдээллүүд тэнд орно. Одоо бол манад яг ийм бүрэн төгс мэдээлэл байхгүй байхгүй. Ягаад гэвэл эмнэлгийн карт гэдэг нэг ийм зарим нь юм зузам батнам шиг юм барайл явж идэг. Зарим нь хэвтэх болгонд олон шинийг нээлгээл тэрийг хайчдаг тэгэл ингээд яг нь ямба нэг нь бол хадгалаад ингээд аваад явж идэг. А тэрнээс эрүүл мэндийн карт ач холбогдлын хүнд байдаг. Тэр чинь тухайн одоо өвчтөнд ямар эмчилгээ, ямар үдшиг үзүүлэх вэ гэдгийг тодорхойлоход тухайн эмнэлэг эмчид бол маш том мэдээлэл өгдөг. Тэгээ мэдээлэл иргэсэн шүү дээ. Тэрийг уншиж тэндээс одоо тухайн эмч тодорхой тухайн өвчтний талаар тодорхой мэдээлэл аваад дараагийнхаа эмчилгээ тактик босруулдаг тийм ээ. Тэгвэл тэр хүний одоо эмчилгээ өвчтний түүх ингээд ийж өрөн бүү одоо ямар нэгэн одоо үргэдэж алга болохгүй бүрэн бүтэн хадгалагдана гэдэг бол тухайн даатгуулагчийн одоо эрсдэлгүй тийм ээ оновчтой зөв онш тогтоолгох зөв эмчилгээ хийхэд бол маш том одоо мэдээллийн одоо их усруулж байгаа. А нөгөө талдаа тухайн одоо энэ эрүүл мэндийн одоо шинэ хууль батлагдж хэрэгжснээс эхлээд нөгөө одоо эрүүл мэндийн эмчилгээ хөдөлгөөний худалдаах
үйлчлэгийг даатгалагчаа дамжиж хэрэгжүүлж эхэлнэ. Тэгэхээр тэр бол худалдаа авалт одоо юу гэдэг нь төлбөрийн мэдээллийн хэрэгсэл болж бас ашиглагддаг юм. Тэгэхээр нэг бол одоо дэлгүүрт ороод хүн одоо ямар нэгэн бараа хүн саваад тэгээд картон дээр карта дээр цахим машинд зураад тэгээд пин кодтай хийгээл төлбөрөө шилжүүлдэг шүү дээ тий. А тэгвэл яг тэр шиг л тухайн эмнэлэг дээр тухайн эмнэлгийн тэр бүлгийн картыг уншдаг машинтай байна. А тэгээд тэр хүн одоо тухайн эмнэлэгт орлоо үзүүлэлээ эмчилгээ авлаа. Одоо 100 мянга ч гэдэг юм уу 120 мянга төгрөгийн эмчилгээ авлаа гэхэд карта зурлаа. Өөрөөхөө тэр пин кодыг хийлээ. Тэгээд тэр мэдээлэл шууд эрүүл мэндийн даатгалын мониторинг албанд очино. Мониторинг алба тэр эмчилгээ үйлчлэгийг үзээд энэ эмчилгээ үнэхээр хийгдсэн байна уу, хийгдээгүй байна уу? Одоо тэр тухайн одоо үн тарифын таарч байна уу те. Гэрээнд нийсч байна уу гэдэг хянаад болж байна гэвэл окей гэдэг команд өгнө. Эрүүл мэндийн даатгалын сангаас тэр төлбөрийг шууд тэр эмчилгээ үйлчлэгийг үзүүлсэн байгууллагын таас руу гүйцэтгэлээр шилжүүлж байгаа. Одоо бол яадгүй гэхээр эмчилгээ үйлчлэгээ авсан аваагүй тухайн жилийн төсөв батлагдгүй юу? Тухайн одоо тийм ээ бүгшдний эмнэлгүүдэд эрүүлэндийн даатгалын сангаас, эрүүлэндийн яамаас төсвийн шууд урчлаа шилжүүлчихдэг шүү дээ, тий. 70% тий. Тэгээ гүйцэтгэлээр 30% нь болгодог. Тэгэхээр урчлаад мөнгө автсан одоо эрүүлэндийн байгууллага, одоо эмнэлэг үйлчлэгийг үзүүлж байгаа байгууллагууд маань хин нэгэн дорч одоо дулмаа гэдэг юм уу, хин нэгэн даатгуулагч тэр даатгалын мөнгөөр би санхүүжиж байгаа шүү. Тэр мөнгөөр би одоо юу гэдэг үйл ажиллагаа явуулж байгаа шүү гэж ойлгодог болохгүй. Зүгээр л нөө социализм үед нөгөө төсөөс санхүүжилт аваад үйл ажиллагаа явуулаад сурцсан. Яг тэрүүгээрээ л ойлгол явдаг. Тэр дорж долмагийн мөнгөөр би үйл ажиллагаа явуулж байгаа юу гэж боддог байхгүй. Тэгэхээр одоо энэ санхүүжилт даатгалагчаар өөрөөр нь дамждаг болоод тэр одоо тэр цахим картаар тийм ээ дамжаад ингээ хэрэгждэг болоод эхлэхээр яах вэ? Эмнэлэг үйлчлэг үзүүлж байгаа байгууллагууд маань даатгалагчаа тосч үйлчлэдэг болно. Тэд нарт төргийн шуурхаа, тийм ээ чанартай үйлчлэг үзүүлэх эрмэлзэлтэй болно. Тэгжиж тэр даатгалагчийг олноор өөртөө татна. Хин олон даатгалагчд үйлчлэг үзүүлж чадсан эмнэлэг илүү санхүүжилт авна. Хин цөөн даатгалагч үзүүлсэн үйлчлэг үзүүлсэн эмнэлэг бага санхүүжилт авна. Огт үзүүлж чадаагүй л тэгэл дүүлэсээ зогсоогоо тампуурхаас ямар ч арга байхгүй. Нэг бол талх үйлдвэрлэгчтэй л адилхан л байхгүй. Нэг бол одоо талх сайн амттай сайн талх үйлдвэрлэх юм бол тэр талхны борлуулалт сайн л байх тийм ээ. А муу одоо талх үйлдвэрлэгээ гаргах юм бол тэр талхыг хинч авахгүй. Тэгвэл тэр талхны үйлдвэр яг хаалдаг зүйлийг л дампуурал зогсдог шүү дээ. Яг л тэр зарчимлуулал явчихаг. Нэг бол өнөөдөр хүмүүс ярьж байгаа шүү дээ. Шинэ гадаадад одоо эмчтгээ солигоо манах их авч байна. Өө энтгэгт сайн ингэн лээ. Үнэн харьцсан гоо хямд ингэн лээ. Чанартай ингэн лээ. Аа уу уу тэр Тайландд сайн ингээл уу сөүлд сайн ингээл ингээл одоохонд бол манайхан гадны эмнэлгүүдийг ингээд үнэлээд үнэлж тогтоод байна шүү дээ. Тэгвэл Яванда бид өөрсдийнхөө дотоодын эмнэлэг ингээд үйлчлэг үзүүлж байгаа байгууллагуудад одоо үнэлэмж өгдөг, дисдугаар тогтоодог. А тэгээд тэнд очиж өөрийнхөө сонголтоор эмчилгээ үйлчлэг авдаг болж эхэлнэ. Энэ иргэцэн үндсийг тавих гэж л энэ хуулийг баталсан. Хуулиан ягшдал мөрдөж Тэнгэрийн зарлаг гэж дээдлсэн цагта Монгол үргэлж мандаж байсан. Модон шинэ юу? Чингис хааны үеэс их ёсон тогтсон Монголын хүч хуулинда. Хуулиан дээдлцгээ. Тэгэхээр ер нь бол хууль 7 сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. Одоогийн байдлаар нөгөө хуулийг хэрэгжиж эхлэх хугацааны бэлтгэл ажлууд ер нь хэр явагдаж байгаа бол одоо жишээлбэл цахим карт гэж байна. Цахим картыг ер нь яг 7 сарын 1-ээс хууль хэрэгжиэд эхлэх мөчтөл одоо ингээд иргэдтэй таргаад эхэлэх үү? Үгүй. Ер нь бол зөвхөн цахим карт одоо санхүүгийн төсвийн жил гэж байгаа шүү дээ. Тэгэхээр бидний тооцож байгаа бол яг энэ цахим карт хэвлэгдээд тэгээд тодорхой сургалтууд яваад тэгэхээр одоо эмнэлэг, эрүүл мэндийн даатгал, эрүүл мэндийн яамны харьяа байгууллагууд бүгд энд чинь бас сургалтанд амрагдсан шүү дээ. Тэгээд нэгдүгээр, хоёрдугаар гэх юм бол эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн даатгалын байгууллагууд хамтарч энэ одоо эмчилгээ одоо даатгуулагчдад эмчилгээ үйлчлэгийг үзүүлэх тэр эмнэлэг, эмнэлгийн байгууллагуудыг магадлал итгэмжлэн. Тэр байгууллагуудад тэр одоо цахим карт уншдаг машиныг олгохоос хэсүүлээд бэлтгэл ажил бол нэлээд байгаа. Тэгэхээр энэ бүх ажлууд маань
үндсэндээ бол 2016 он 1 сарын 1-ээс аль бис сөрүл ажиллагааг эхлэх байхаар гэж бодож байгаа. Та энэ дээр бол их олон улсын байгууллагууд, Дэлхийн банкас, Өвчлөн банкнаас бол санхүүгийн болоод босод мөрчлийн одоо тийм ээ чадвартай ажиллагааг сургалтууд гээд маш олон талын одоо дэмждэг үйлчлэгөө зөвлөх юм илэр хийдсэн байгаа. Тэгэхээр энэ нь бол хэрэгжээд эхэлнэ. За дээр нь одоо энэ одоо хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор 36 ашиг санжийн орчим журам одоо тусдаа босгогдчихэд энэ журмаа батлагдж гарна. Ингэснээр бол тэр одоо нөх хууль нарийн заагаагүй зохицуултууд байгаа шүү дээ. Тэр зохицуултуудыг одоо нэмэлт батлагдж гарах журмаар зохицуулах. Та түрэн бас ярьжсэн нөгөө эрүүлэндийн даатгалын бие даасан байгууллага байгуулна гэж хэлсэн. Энэ байгууллага ер нь хэзээ одоо байгуулган маань бол үндсэндээ үйлдвэрлэж байгуулж байгаа шүү дээ. Хуучин бол яг хуу нийгмийн даатгалын ерхий газар дотор эрүүл мэндийн даатгалын газар гэсэн статустай одоо ингэ ажиллаж ирсэн бол одоо нийгмийн даатгалын ерхий газрын дэргэдэх эрүүл мэндийн даатгалын газар гэж ажиллаж байгаа. А яванда энэ хууль хэрэгжээд ингээ одоо дараа оноос юм уу 2003 жилдээс бий даасан эрүүл мэндийн байгуулга болж тустай гарч ажиллах нөхцөл болцоо хангахдах байх. А яг одоо бол улсын хэмжээнд 21 аймаг 300 одоо 40 сум тийм ээ тэгэл 9 дүүргэн 140 50 одоо хороодод тийм ээ үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ одоо хэмжээний одоо энэ асар өргөн хүрээнд энэ улс орн дээр өргөн хүрээнд явуулж байгаа үйл ажиллагааг нэг өдөр зохион байгуулад зохион байгуулалт бий болгоод шинэ байгуулалт байгуулчихна бол боломжгүй шүү дээ. Тэгэхээр одоо байгаа нийгмийн даатгал дээр үйл ажиллагаа явуулж байгаа эрүүл мэндийн даатгалын бүтц тогтолцоог аажмаар тийшин шилжүүлэх. Аа огт байхгүй байгуулга бол биш байгаа. Аха. Тий. Аха. Тэгэхээр энэ хуулинд бол бас нэг ач холбогдолтой зүйл орж ирсэн байгаа нөгөө гэр бүлийн гишүүд дотроо бас төлбөрөө нөгөө би одоо хэрвээ өвдөхгүй бол өвдөж байгаа хүндээ өөрөө хөтөлбөрөө шилжүүлэх юм. Өрхийн даатгал гэж яриад байдаг шүү дээ. Өрхийн даатгал шилжих юм одоо ач холбогдолтой энэтрэг зарим нь болохоор сөрөг үр дагавартай гэл ингээд янз бүрийн маргаан их яв. А зөвөр ер нь бол энэ бол өрхийн даатгал хэлбэрлөө шилжиж байгаа ихний алхам. Өнөөдөр жишээ нь одоо ялангуяа баялаг бүтээгч нар одоо яг ажил баялаг бүтээж ажил хөдлөмөр хэлж байгаа усуудын үед бол одоо өөрөө шимтгэлээ төлж байгаа. Тэр хэсэг нь тийлэнх нь нэг хэмлэг үйлчлэг аваад байдаг. Энд юм эмнэлэг төвтэй дах завчгүй ажилддаг штеп үүнд бол тий. А гэтэл өнөөдөр яг одоо гэр бүл дотор нь одоо юу гэдэг нь одоо хүнд өвчтэй, өжиг өвчтэй олон жил өвдөцсөн тий. Байнгын эмчилгээг шаардлагатай тийм гişүү иргэд зөндөө байдаг. Гэтэл тэр хүний тэр нэг хүнд ногдох эмчилгээчлэгийн зардал байна шүү дээ. Одоо жишээ нь сая 800 мянган төгрөг. Гэтэл тэр нэг ихний анхс чилдэ бараг дусчихдаг юм уу тийм ээ. Тэгээд цаашаа өөрийнхөө кармантах мөнгөөр өөрийгөө эмчилүүлдэг тийм ээ. Тэгвэл одоо нэг тухайн өрхөд байгаа аль нэг гişүүн тэр одоо өөрийнхөө зардлыг хэрэглээгүй тохиолдолд ашиглаагүй тохиолдолд гэр бүлийнхээ тэр шаардлагатай байгаа тэр гişүүнд өөрийнхөө зардлыг шилжүүлж зарцуулж болдог байх тэр хэлбэрийг бол оруулж өгсөн. Аа тэгээ мөн одоо баялаг бүтээж байгаа. Тэр одоо шимтгэлээ бие дааж яг өөрөө төлж байгаа гэдэг бусад одоо сөнгөлт урамшууллуудыг ерөнхийдөө даатгалаас үзүүлдэг байх тийм ээ. Тэр залтуудыг бас оруулж өгсөн гэдэг. Тэгээ энэ нарийн одоо энэ хуулийн нарийн зохицуултуудыг нарийн одоо журмаар зохицуулж өгсөн тоо. Тэр журмууд маань одоо ингээд босруулагдсан. 30 жорм дүрм босрол гэж чинь тэгэнийг бид нар баталж бэлэн болгоно. Зарим нь засгийн газрын тогтоолоор батлагдана, зарим нь байнгын ороод тэгээ мөн одоо үндэсний зөвлөл тийм ээ. Ирэх үеийн байгууллагуудаар батлагдаад ингээ хэрэгжээд байна. Хитэгэр хууль 7 сарын 1-ээс хэрэгжиж эхлэхээр тусаж батлсан хэрнээ бас зарим нөгөө хөрөнгө санхүүтэй холбоотой зүйлүүд нөгөө 2016 оны 1 сарын 1-ээс. Ер нь бол ихэнх санхүү хөрөнгө оруулалт холбоотой асуудлууд бол 2016 оны 1 сарын 1-ээс эхэлж хэрэгжиж. А тэр наам хугацаанд хууль хэрэгжиж эхэлнэ гэдэг нь бүх юм одоо ингээд хуулийн дагуу яваад эхэлнэ гэсэн үг мэт боловч тэр чинь бэлтгэл ажиллаж юм байдаг тийм ээ. Тэгэхээр нөгөө 7 сарын 1-ээс 16 оны 1 сарын 1-ийн хооронд энэ хууль бүрэн хэрэгжих төр боломж нөхцөл бэлтгэл ажлыг бүрэн хангад болсон байх хэвээр. Аа. За баярлалаа. Тэгэхээр би танаас бас нэг зүйл асууя. Тэгэхээр яг нөгөө тэтгэврийн зээлийн хүүг бууруулах боломжтой гэсэн мэдээллийг бол улсын хурлын зарим гишүүд мэдээлж байсан л да. Тэгэхээр үнэхээр одоо бас тэтгэврийн зээлийн хүүг бууруулах боломж байгаа юм уу? Та бас салбарын сайдын хүүд энэ дээр тайлбар хийх үү? Би бас айдлах нь улс төрчил дөө. Тийм. Тэгэхээр
би бас мэдээж ахмадуудад ч гэдэг юм уу тэтгэр авахч нарт тэр одоо сонгогч нарт таалагдахыг бас хүсэн шүү дээ адилхан. А тэгэл би яг тэтгэртэй адилхан тийм боломж байгаа гэдээ яриад байвал энэ бол туйлын хариуцлага юм болно тийм ээ. Тэгэхээр өнөөдөр тэр тэтгэврийн зээл гэдэг ач нь яг нарийн юм дээр авахад арилжааны зээл байхгүй юу? Арилжааны банкуд тийм ээ тухайн тэтгэр авахчийн ирээдүйд авах тэтгэврийг барьцаалж арилжааны зээл болгож байгаа байхгүй юу? Энэ бол асар өндөр эрсдэлтэй зээл. Тэр зээлийн ангилд ордог байхгүй юу? Нэг талдаа. А нөгөө талдаа би бол зөв энд одоо шулуухан хэлэхэд энэ зээл бол ахмадуудад үр өгөж өгөх гэхээсээ илүү ахмадууд асар их эрсдлийг дагуулж байгаа юм зээл. Би бол энэ одоо босод улс орнд бол гадаад энэ хоригдсан байт. Шинэг үл авах тэр тэтгэмж одоо тэтгүрээр барьцаалж урганыг арилжаан зээл авахыг бол хуулиар хоригдсан байт. Анх энэ зээлийг хаан банк гаргасан. Хаан банк энэ арилжааны анх зээлийн энэ төрлийг гаргаж ирээд анх бол сарын 2.5% байсан. Дараа нь 2% болсон. Тэгээ 1.8% болсон. Өнөөдөр 1.5% болсон гэж байгаа байхгүй. Гэтэл зээлийн хүү буурах хэмжээгээр зээл авахчдын тоо хэдэн мянгаар өсөж ирсэн. Тэр тоо баримтаа бүгд байгаа л та. Тэгэхээр нэг үгээр хэлбэл өнөөдөр тэр тэтгэр тэтгэмж чинь зээлийн барьцаа болгож төрөөс өгөөгүй шүү дээ. Тэр чинь тухайн тэтгэр авахчдын амжиргааны тэрсдлийг арилгах гэж өндөр насны тэтгэврт гарнаа чухам альва нэг байдлаараа эрсдэлт болж байгаа нь хэлбэрлэхгүй. Тэ? Одоо 60 настай та одоо тэтгэр аваад одоо амарч болно, амарч болно гэсэн үг шүү дээ. Тийм ч үстэй. Гэтэл яагаад тэр хүн чинь тэр тэтгэр тэр тэтгэрээр юу ямар их зэг харах хэвээр нэм тэргүүн тэр хүн идэж явах өмсөд зөөх эмчилгээ өгөх өөрөөхөө одоо наацхийн үүд урсгал зарлт хэрэгцээ хангалт зорлохтой шүү дээ. Гэтэл өнөөдөр тэтгэврийн зээл аваад зорцуулж байгаа зориултыг бид нар судалгааж үзсэн л дээ. Маш өндөр хувь нь бол голцоо дундаа ач зээлийнхээ сургалтын төлбөр, хүүхдийн машин унааны төлбөр, орон сууцны зээлийн төлбөр гэдэг ингээд дандаа юмлууд хийх гээд явсан байдаг байхгүй. Тэгэхээр чинь тийм зориулт юм уу биш таугасаа тий. Шахмал насны өдөр тутмын хэрэглээ шаардлага хангах зорилттой төрөөсгөж байгаа тэтгүр тэтгэмж байхгүй. Гэтэл тэр мөнгийг тэр хаа хамаагүй хүүхдийн сургалт төлбөр үгүй тэрийг тэр хүүхдүүд нь л хариуцлаа. Яагаад тэр эмээ өвгийн тэтгэврийг барьцаалж тэр хүүхдийн сургалтын төлбөр төлөх ёстой. Тэгээд тэр эмээ өвгө юугаа ядхий, юугаа өмсөх юм, юугаар өөрийгөө эмчлэх юм те. Тийм ч үстэй. Тэгэхээр энэ дээр нэг нийгмийн даатгалын сангийн мөнгнөөс арилжааны банкудад зээл хэлбэрээр олгодог. Энэ дээр бол 10.7% хүүтэй олгодог. За арилжааны банкуд эргээд одоо ахмадуудад тэтгэврийн зээл олгохдоо 18% олгож байна. Тэгэхээр энэ хоёрын зөрүүнээс бас тохиролцох хэлбэрээр бууруулах боломжтой гэсэн ийм зүйл яриад байна. Дахиад хэллээ. Дахиад энэ чинь тэр арилжааны зээл, арилжааны зээлийн хүү буулгахын тулд банкнд барьж байгаа одоо бодлогын хүүгээ бид нар одоо тийм ээ тодорхой хэмжээнд өсгөж буулгах нь гэдэг бол өөрөө бас эрсдэл дагуулна шүү дээ. Тэгэхээр бид нар чинь тухайн банкны одоо активи 25% сэтрэхгүй нөхцөлтэйгээр тэр хэмжээний мөнгө тухайн арилжааны банкнд барьшуулж байгаа янз бүрийн хэмжээтэй байгаа л дээ. А тэгээд жилийн одоо оны өмнө бол Монгол банкны хүүтэй уялдуулахад 10.5% байсан. Монгол банк бодлогын хүүгээ нэмэгдүүлсэнтэй холбоотойгоор мөн одоо хүүгээ нэмэгдүүлээд одоо жилийн 11.8% хүүтэй барьшуулж байна. Тэ. А гэтэл энэ чинь одоо юу гэдэг нь төрийн байгууллага тий одоо юу гэдэг нь нийгмийн даатгалын сан тийм ээ сан өөрөө тодорхой үлдэгдлүүд үлдэгдлээ арилжуулах гэж арилжааны банкнд байршуулж байгаа хөрөнгө шүү дээ. За арилжааны зээл биш, арилжааны хадгаламж биш байхгүй юу? Тэгэхээр энийг ийм нарийн ширийн одоо санхүүгийн юм яма ойлгож л яриач ээ. Чинь олоос тогтсон л жайг тийм ээ. За баярлалаа. Тэгэхээр таны хувьд бас хамтын тэтгэврийн тухай хуулийг санаачлаад өргөн барьцсан. За эхний хилцүүлгүүдэн бол хийгээд явж байгаа. Тэгэхээр өнгөрсөн намрын чуулганаар бас хамтын тэтгэврийн тухай хууль батлагдаж амжилтсангүй л дээ. Энэ бол яг ахмад насны нийгмийн хамгаалалт бол маш том үрдөнгөх хууль л да. Энэ хуулийн одоо гол зорилго бол аливаа ахмадыг амьдралын ямар нэгэн эрсдлээс хамгаалах зорилготой ийм л хууль. Нэг үр л өнөөдөр одоо амьдралын хуулиараа тухайн одоо ахмад насны маань аль нэгэн төрүүлж бурхан болдол хоргийн жаа. А тэгээд хин нэг нь үлдсэн ахмад маань яадаг вөхөр нэгдүгээр сэтгэл зүйн хувьд бол маш том эрсдлүүлж байдаг. А хоёрдугаарт эдийн засгийн хувьд бол маш том эрсдлүүлж байгаа.
Тэгэхээр тухайн ахмадын хувьд одоо ялангуяа энэ зах зээлийн нийгэмтэй нийгмийн эдийн засгийн талаас эдийн засгийн дэвсдлийг одоо тухайн ахмадад учруулахгүй байх. Аль болох тэр энэ одоо хөнгөлөх ийм зорилгоор л одоо энэ хуулийг санаачилсан. А нийгэмд тухайн одоо хамт одоо амьдарч байгаа хоёр ахмад нь хоёулаа л шимтгэл төлөөл хоёулаа л бас энэ тэтгэврийн одоо санд өөрийн хөрөнгөлтлээ бий болгоцсон л усууд шүү дээ. А хэрвээ тэр ахмад амьд байсан бол адилхан л тэр тэтгэврийн одоо аваал явж л байгаа шүү дээ, тийм үү? А тэгвэл үлдэж байгаа ахмадын хувьд бол зөвхөн өөрийнхөө амьдрах хугацаанд гэж байна. Одоо тэ бурхан бас санаачлаас хойш 5 жил амьдрна, 10 жил амьдрна. Тэр амьдрах хугацаандаа л тэр таньжлыг авчихсан тэтгэврийг давхар авах тэр хуулийг л бас маачилсан. Аа. Батлагдах магадлал юу нэг хэрэг? Би бол батлагдмыг хэрэгэлцэхгүй. Ягаад гэвэл энэ бол нийт ахмадуудын өнөөдрийн бид нар магадгүй бид нар хөөхт биднээс одоо дөнгөж өнөөдөр төсөв хөөх гэсэн ирээдүйд тэтгэврт гарна шүү дээ. Ирээдүйд тэгэл хорвогийн жамаар хэнтрүүлээд бурхан болдог. Энэ бол зөвхөн өнөөдрийн тэтгэвэр авч нар цогөлсөн хууль биш. Энэ бол хүнд байдаг хүнд жам ясаар уучрах хэрэгтэй тэр альва эрсдэлд тэр эрсдлээс нь хамгаалах зорилттой болсон ач асуу байл. Тэгэхээр энэ хууль бол юу бол ямарсан дэмжигдэнэ л бодож байна. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар бол Монгол улс бас эдийн засгийн нэлээд хүндрэлтэй байдал байна л да. Эдийн засгийн энэ хүндрэлтэй байдлыг бол зарим эдийн засагчид, судлаачид үзэхдээ бол 2017 онд дуусал баг энэ иймэрхүү маягаараа ингээд Монгол улс нэлээд хүндрэлтэй байх нь гэсэн ийм зүйлийг бас яриад байгаа. Тэгэхээр яг ийм нөхцөлд хамтын тэтгэврийн тухай хууль ер нь яг үр дүнгөө өгч чадах болов уу? Ер нь санхүүгийн боломж нь яах юм бэ? Харин илүү үг шүү дээ, үр дүнгөө илүү үг. Аа, яг улсын хувьд ер нь төсөл таах болов. Би түүний нэг юм зөвөл онцолж хэлсэн шүү дээ. Тухайн даатгуулагч хэрвээ насрааг бол яах вэ? Тэгвэл тэр тэтгэвэр авах л шүү дээ. Тэгэхээр тэр мөнгө бол хуримтлалууд бий үү? Нэг нь бий болцоо хуримтлал байхгүй юу? Тэ? Тэгэхээр тэр бичлэлтийн аргаарч байна уу? Хуримтлалын аргаарч байна уу? Тэр бол олгохдох ёстой л мөнгө байсан, тийм ээ. Тэгэхээр тэр мөнгө бол олгогдвол юм. Яг зүгээр эхний 1-2 жилдээ бол тодорхой хэмжээнд санхүүгийн дэхүүсүүдэд тодорхой нэмэлт дэхүүсэх шаардлагатай. Ба гэхдээ 2-3 дахь жилээсээ бол ингээд ердийн одоо нөгөө эргэлтийнхаа зарчимд ороод мөн нэг нэмэлт дэхүүсэх шаардахгүй өөрөө ингээд тгшрээ явчихаар ийм асуудал бай. Зархим үзэгчтэй улсын хурлын хамгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн хүргэдэг улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлэг өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочноор улсын хурлын гишүүн, хүн амын хөгжил, нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ өргөдөн оролцлоо. Танд баярлалаа. Баярлалаа.